Нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан оюутгах компанитай хамтран хэрэгжүүлж буй оншилгоо зайн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх төслийн хүрээнд Криотинто Групийн 1.7 тэрбум төгрөгийн боцолтгүй тусламжаар олон улсын жишэгт нийцсэн PCR шинжилгээний 3 дахь цогц лабораторийг Дорногов аймгийн Замын Үүд сумын нэгдсэн эмнэлэгт хүлээлгэ өглөө. Монгол улсын худалдаа эдийн засгийн гол зангилаа хил орчмын бүс нутаг инхүү 19 төрлийн тоног төхөөрөмж дагалдах хэрэгслүүдээс бүрдсэн цогц лабораторитой болсноор ача тээврийг аюулгүй тасалдахгүй явуулахад чухал ач холбогдолтой юм. Риотинто компанийн хувьд бол бид нар Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээд сайн дурын сан байгуулж Монгол улс цар тахал гарч тэрнээс урьдсан сэргийлэх захлыг цар тахлыг давж туулахад хувь нэмрээ оруулах үүднээс энэ хүч төслийг санаачилсан хэрэгжүүлсэн байгаа. Тэгээд энийг эрүүл мэндийн яам болон холбоотой урлын гишүүд хүн нүби хүн амын сантайгаа маш уялдаатай хамтран ажиллаад мөн донор байгууллагуудтай бас үйл ажиллагаагаа уялдуулад тэгээд зөвхөн энэ цар тахлын нөлөө бол зөвхөн эрүүл мэнд биш юм аа бас эдийн засаг юм аа гэдэг ойлголтыг бол ярилцаад Монгол улсад байгаа стратегийн ач холбогдолтой бүс худалдаа ачаа хэрэгэлтийн 70-80% дамжиж авдаг маш олон хүний амьдралаа залгуулдаг хилийн бомб болох замын үүдийг сонгож авсандаа маш их баяртай байгаа. Энэхүү лабораторийн тоног төхөөрөмж нь зөвхөн коронавирусын шинжилгээнд ашиглагдаа зогсохгүй үүсгэгч нь тодорхойгүй бүх төрлийн вирусыг онцлох юм. Энэ асуудал бол бас олон сарын өмнө яригдсан. Тэгээ өнөөдөр яг жинхэнэ утгаараа ажил хэрэгүүллээ. Тэгээ PCR-ын энэ том аппаратын ач холбогдол юу гэхэлэр зэрэг ганцхан одоо ковид биш. Энэ бол нийтдээ 20 гаруй шинжилгээ хийлгэж байгаа. Наазах нь одоо бидний мэдээ анхан шатны одоо элэгний иж бүрийн шинжилгээ, бэлгийн замын одоо бүх төрлийн халдварын шинжилгээ гэдээ одоо ингээд мэрэгжлийн хүмүүс ярил бас их олон төрлийн шинжилгээ гэдэг юм. Тэгээ хэдхэн минутад хариун гардаг. Хүний хүчин зүйл оролцоогүй. Ийм одоо маш одоо сүүлийн үеийн одоо ийм сайхан аппаратыг суурилуулсан. Энэ бол Дорногов аймгийн маань иргэдэд бас ач холбогдолтой сайхан юм үйл явдал боллоо гэж бодчихээ. Мөн Дорногов аймгийн Сайн Шүнт хотын нэгдсэн эмнэлгээр дамжуулан хил орчмын 5 сумдад зайнаас оншилгоо, эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэх 20 вакциныг гардуулан өглөө. COVID-19-ийн цар тахал хорвоо дэлхийг нөмөрхөд бол бусад улсны улс орны жишээгээр харах үзэхэд бол эмэгтэйчүүд хүүхдүүд эмнэлэг торхоос айгүй эмээжсэн тий халдвар давна гэдгээс эмээжсэн. Тэгээ шаардлагатай тусламж үйлчилгээгээ тэр болгон бас авах боломжгүй болж исэн л да. Тэгээ энэ асуудлыг бид нэр толгоонд хийжэж энийг хэрхэн шийдвэрлэх вэ гэдгээр энэ анхан шатны тусламж үйлчилгээгийн вакциныг бэлдсэн байгаа. Мэдээж яаралтай тусламж авахынд бол хүмүүс эмнэлэгт хандах ёстой. А хэрвээ ийм цар тахлын үед бол энэ анхан шатны тусламж үйлчилгээгийн багцаар багц байгаа бүтээгтүүнээрээ бид нэр тусламж үйлчилгээгээ заавал эмнэлэгт хандахгүйгээр хүн орны хүмүүс яг амьдарч байгаа орн нутгад нь очиод эмнэлэг туслацаа үзүүлэх бүрэн боломжтой гэж үзэж энийг хангар нийлүүлж байна. Энэ сарын 26-ны өдөр буюу маргааш төслийн багийнхан Өмнөгов аймгийн бүсийн оншилгоо эмчилгээний төвд 4-р лабораторийн тоног төхөөрөмжөө хүлээлгэн өгөхөөр төлөвлөж байна.